2020 оны 1-р сард Улсын их хурлын дарганы захирамжаар байгуулсан тэтгэврийн шинжилгийг хэрэгжүүлэх ажлын хэсэг өнгөрсөн хугацаанд ажиллаж 2020 оны 5-р сард хувийн тэтгэврийн хуулийг Улсын их хурлд өргөн мэдүүлсэн билээ. Тус хуулийг Улсын их хурлын гишүүн Бат Төмөр, Улсын их хурлын гишүүн Саран Чимэг, Улсын их хурлын гишүүн Мөнхбаатар, Улсын их хурлын гишүүн Наран Туяа нарын хамт өргөн мэдүүлсэн. Нийгмийн даатгалын багц хуулийг 1994 онд баталж 1995 оноос мөрдөж эхэлснээр хөтөлбөрийн насны бүх иргэн нийгмийн даатгалын харилцаанд шимтгэл төлж оролцох үүнд ажил олгогч төр тодорхой хэмжээгээр хамтран шимтгэл төлөх харилцааг зохицуулсан байдаг. Тус хуулийн дагуу Монгол улсын одоогийн тэтгэврийн тогтолцоо хуваарлтын зарчим тулгуурлаж байгаа бөгөөд шимтгэл төлөгч иргэнд зориулсан хуримтлал байхгүй байна. Цаашлуул шимтгэл төлөгчийн шимтгэлийг шууд одоо тэтгэвэр авч байгаа иргэдэд хуваарлж байгаа өнөөдрийн тогтолцоо хоцрогдсон болохыг иргэдийн зүгээс судлаач экспертүүдийн зүгээс хэлсээр байна. Нийт тэтгэвэр авчдын 90% 500 мянган төгрөгийг хүртэлх тэтгэвэр авч байгаа нь ахмад насны хэвийн амжиргаанд хүрэлцээтэй байж чадахгүй байна. Гэтэл өнөөдөр тэтгэврийн даатгалын сан олон жилд алдагдалт орж жил бүр 600 орчим тэрбум төгрөгийг улсаа санхүүжүүлэх нөхцөл бүрджээ. Хүн амын дундаж наслалт 2015 оны байдлаар 69.9-д хүрч 2006 оны түвшинтэй харьцуулахад 4 насаар нэмэгдсэн. Нийт хүн амд ахмад насны эзлэх хувийн чинь 2016 оны байдлаар 8.2 байсан бол 2040 онд энэ үзүүлэлт 20 орчим хувьд хүрэхээр байна. Түүнчлэн 10 даатгуулагчд ноогдох тэтгэвэр авагчийн тооны харьцаа 2013 онд 4 хүн, 2020 он гэхэд 5 хүн, 2040 онд 8 хүн болох урьдчилсан тооцоолттой байна. Хүн амд эзлэх залуучууд хөдөлмөр эрхлэгчдийн тоо буурах ерөнхий чиг хандлагаас тооцоход одоогийн тогтолцоогоор тэтгэврийг нэмэгдүүлэх, тэтгэврийн даатгалын сангийн алдагдлыг бууруулах боломж тун хомс байгаа ба эцсийн арга нь тэтгэврийн даатгалын шимтгэлийг үе шаттайгаар нэмэгдүүлэх суур нөхцлөөс өөр гарцгүй байна. Цаашлуул тэтгэврийн даатгалын шимтгэл төлөгч иргэн тэтгэврт гарахаас өмнө нас барсан тохиолдолд хохирох урт хугацаанд төлсөн шимтгэл иргэндээ үр ашиггүй, ач холбогдол бага байна. Мөн одоогийн хуулийн дагуу тэтгэвэр тогтоох аргачлалын дагуу тухайн иргэний тэтгэврийн даатгалын санд насан туршдаа төлсөн нийт шимтгэлийг авч үзэхийн оронд тодорхой богино хугацааг тооцож тогтоож байгаагаас зарим иргэд хуулийн цоорхойг ашиглаж шударга бусаар илүү өндөр тэтгэвэр тогтоох нөхцөл байдалч үүссэн болохыг хэлхийг хүсэж байна. Монгол Улсын Их Хурлын 2020 оны 52 дугаар тогтоолоор батлсан Алсын хараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлогын 3 дугаар бүлгийн 1-р зорилт нь амьдралын баталгааг хангах нийгмийн хамгааллын үйлчлэгийг хөгжүүлж, амьдралын чанарыг дээшлүүлэх үүднээс нийгмийн даатгалын тогтолцоог бэхжүүлнэ гэж заасан ба 1-р үе шатанд тэтгэврийн даатгалыг олон давхаргад тогтолцоонд шилжүүлсэн байна гэж заасан. Мөн Монгол Ардын намын 2020 оны Улсын хурлын сонгуулийн мөрийн хөтөлбөр, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тэтгэврийн шинжилгийг хэрэгжүүлж, хувийн нэмэлт тэтгэврийн тогтолцоог бүрдүүлнэ гэж заасан. Ирээдүйд ахмад настай олон их үүсвэрээс тэтгэвэр авах нөхцөл боломжийг бүрдүүлэх, нэг тулгуур тогтолцооноос олон тулгуур тогтолцоон шилжих хүрээнд хувийн тэтгэврийг бий болгох зайлшгүй шаардлага нөхцөл байдал тулгараад байна. Олон улсад хамгийн шилдэг найдвартай чанартай тэтгэврийн тогтолцоотой гэж хэлэгдэж байгаа Галланд, Австрал, Норвеги, Дайн зэрэг орнуудад хувийн тэтгэврийн тогтолцоо нь тэтгэврийн орлогынхоо гол их үүсвэр болдгийг мэдэх учиртай. Манай улсад хувийн тэтгэврийн харилцааг зохицуулсан хууль эрхцсэн орчин байхгүй хэдий ч хувийн хэвшил, аж ахуй нэгж байгууллагууд, зарим банк ус санхүүгийн байгууллагууд, даатгалын компаниуд төрийн бус байгууллагын хэлбэрээр, аж ахуй нэгжийн хэлбэрээр, даатгалын компаний хэлбэрээр тэтгэврийн сангийн үйл ажиллагааг явуулж байна. Ийм ч учраас шимтгэлээ тус тэтгэврийн сангуудад төлж байгаа иргэдийнхэн эрх ашигыг хамгаалсан бие даасан хууль эрхцсэн орчныг энэ удаагийн улсын хурал бүрдүүлэх шаардлагатай. Хувийн тэтгэврийн тухай хуулийн төсөл нь Монгол улсад тэтгэврийн олон давхаргад тогтолцоог нэвтрүүлэх хүрээнд ахмад настай олон их үүсвэр бүхий тэтгэврийн орлоготой байх, хувийн тэтгэврийн тогтолцооны эргэцүү үндсийг тогтоож, хувийн тэтгэврийн санг бий болгох, шимтгэл төлөгчдийн хоримтлыг бүрдүүлэх, түүгээр хөрөнгө оруулах, хяналт тавихтай холбоотой харилцааг зохицуулах зорилготой. Хувийн тэтгэврийн тухай хуулийн төсөл батлагдсанаар иргэд хувийн тэтгэврт хамрагдах боломж нөхцөл бүрдэх төдийгүй хуримтлалт нь хүүгээс хүү бодогдохоос гадна хөрөнгө оруулалтын өгөөж нэмэгдэж тооцогдох боломж бүрдэх юм а. Ингэснээр иргэд улсын тэтгэврийн даатгалын сангаас гадна хувийн тэтгэврийн сангаас тэтгэвэр авч
Орлогынхоо тодорхой шимтгэлийг тус санд хуримтлуулснаар хуримтлалтаа суурилсан шимтгэлийн үр дүнг хүртэх болно. Тус тэтгэврийн хуримтлал нь өвлөгдөх боломжтойгоос гадна тэтгэврт гарахтаа хуримтлалын 50 хүртэлх хувийг бэлнээр авах сонголтыг хийж болох боломжийг энэхүү хуулийн төсөлтөө тусглаа. Урт хугацаанд хувийн тэтгэвэр нь ахмад насны тэтгэврийн орлогын гол их үүсвэр болох боломжтой бөгөөд цэвэр тухайн иргэний хөдөлмөрийн үр шим байх болно. Цаашлбал улсын тэтгэврээс хараат ус болж өөрийн амжиргаагаа хэвийн өргөжлүүлэх хэмжээний хуримтлалыг тус санд ангаар бүрдүүлэх боломжтой. Ингэснээр ирээдүйд улсын тэтгэврийн даатгалын шимтгэлийн хэмжээг их хэмжээгээр нэмэгдүүлэхгүйгээр улсын тэтгэврийн даатгалын санг алдагдалгүй болгох боломжтой юм а. Хувийн тэтгэврийн сан нь хөрөнгийн зах зээлийн нэг гол оролцогч болж Монгол улсад хөрөнгийн зах зээлийг шин шатанд хүрэх болно. Тэтгэврийн шимтгэл төлөгч иргэн бүр тэтгэврийн сандах хуримтлалаараа дамжуулан хөрөнгө оруулагч болохгүйгээр улсын эдийн засгийн өсөлт томоохон аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааны ашиг хүртэж болно. Тэтгэврийн шинжил реформ хийнэ гэж бид сонгуулийн өмнө сонгогч нартаа амлалт өгсөн. Олонч ажил сонгуулийн өмнө хийгдсэн. Тэтгэврийн шинжилгийг маш толчхоноор ард иргэдэд ойлгуулахад бид нэгдүгээрт нэг тулгуур тэтгэврийн тогтолцооноос олон тулгуур тэтгэврийн тогтолцоотой болно. Хоёрдугаарт хуваарлтын тогтолцооноос хуримтлалын тогтолцоо шилжинэ. Тэгвэл энэ хоёр том шилжилтийн ихний алхам нь энэхүү хувийн тэтгэврийн хуулийн төсөл болж байна. Нэгдүгээрт бид олон тулгуур тогтолцоог бий болгох үндсэн нөхцөл нь хувийн тэтгэврийн сангуудыг байгуулах хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх явдал юм а. Хоёрдугаарт энэхүү байгуулагдах хувийн тэтгэврийн сангуудын үйл ажиллагааны загвар нь хөрөнгө оруулалтын сан буюу хуримтлал суурьтай байх болно. Энэхүү хууль хэрэгжиж эхэлснээр Монгол улс олон тулгуур тэтгэврийн тогтолцоотой болох бөгөөд улс нь одоогийн даатгал буюу хуваарлтын тогтолцоотой, хувийн хуримтлал буюу хөрөнгө оруулалтын сангийн тогтолцоотой ажиллах юм а. Хувийн тэтгэврийн сангууд нь ирээдүйд улсын тэтгэврийн даатгалын санд ирэх үүрэг ачааллыг багадаа 50% бууруулах болно. Энэхүү үүрэг ачаалал буураад ирэх үед бид улсын тэтгэврийн даатгалын шинчилгээ хийх таатай нөхцөл боломж бүрдэж ирнэ. Энэхүү хууль нь бидний хамгийн эрсдэлгүй болгоомжтойгоор алхам алхмаар тэтгэврийн шинчилгээ хийх эхний алхам болно гэж үзэж байна. Миний зүгээс тэтгэврийн шинжил реформын шинжтэй өргөн барьж байгаа олон олон санаачлал хуулийн эхний хууль бол энэхүү хууль юм а. Монгол улсын иргэн бүрд улс нийгмийн баялагийг тэгшүүртэх, иргэн бүр ирээдүйн баталгаатай байх, хүссэн ажил мэргэжлээрээ хангалуун амьдрах, аз жаргалтай байхад тэтгэврийн тогтолцоо нь чухал үүрэг гүйцэтгэдэг гэж бид харддаг. Тэтгэврийн тухай буруу ойлголт нийгэмд их байна. Тэтгэвэр бол даатгалын үйлчилгээ биш юм а. Даатгал гэдэг зүйл маань иргэний хүсээгүй, болцшгүй гинти эрсдлээс хамгаалах зориулалттай байдаг санхүүгийн үйлчилгээ. Эрүүл мэндийн даатгал нь өвдвөл, ажилгүйдлийн даатгал нь ажилгүй болвол, автомашины ослын даатгал нь ослд орвол даатгалын нөхөн төлбөр авдаг. Тэгвэл одоогийн улсын тэтгэврийн даатгалын тогтолцооны эрсдэл нь иргэний тэтгэврт гарвал эрсдлийн тохиолдол гэж үзэж байгаад энэхүү асуудал буруу гэж үзэж байна. Тиймдээч тэтгэврийн даатгалын сангийн алдагдлыг багасгахын тулд тэтгэврт гарах насыг нэмдэг. Өөрөөр хэлбэл энэ тогтолцоо ч Монгол улсын иргэнийг урт наслуулахгүй байх. Тэтгэврт гарахаас өмнө нас урж байвал зардал нь буурч ашигтай болж байдаг үйлчилгээ гэж харагдгаар байна. Энэ нь зарчмын хувь зөв үү? Өнөөдөр тэтгэвртээ гарч чадаагүй наан нас урж байгаа. Тэтгэврт гараад төд удалгүй нас урж байгаа иргэд өөрийн 20 жил, 30 жил төлсөн шимтгэлийн үр өгөөж хүртэж чадахгүй байна. Ар гэр эхнэр хүүхдэд нь ямар ч өв үлдэхгүй байна. Эргээд бүх зүйлийг тгээс эхлэх шаардлага үүсчээ. Бүх зүйл яагаад гэхээр энэ хуваарлт буюу даатгал суурьтай тэтгэврийн тогтолцооноос болж байгаа. Хуримтлал суур буюу хөрөнгө оруулалтын сангийн зарчмаар ажиллах тэтгэврийн сан нь иргэдийн тэтгэврийн хуримтлалыг хөрөнгө оруулалт хийх замаар урт удаан хугацаанд өсгөж үржүүлэх бөгөөд тухайн хүний нэр дээр үүссэн тэтгэврийн хуримтлалыг ямар ч тохиолдолд захин зарцуулах эрх нь хуримтлал үүсгэгч иргэн танд байна. Энэхүү хуримтлал нь ямар ч үед өвлөгдөн ар гэр үр хүүхдэд нь үлдэх учиртай. Хувийн тэтгэврийн сангуудын үйл ажиллагааны эрсдлийг бууруулах, засаглалын хувь тогтвортой үйл ажиллагаа явуулах нөхцөл болцоогоор хангах үүднээс дараах зохицуултыг хуулийн төсөлд тусгасан. Нэгт, нэг хуулийн этгээд хувийн тэтгэврийн санд хувь эзэмшигч дээд хэмжээ 10% сэтрэхгүй байна. Хоёрт, Монгол улсад үйл ажиллагаа явуулах нийт тэтгэврийн сангийн тоог 5-аас илүүгүй гэж хязгаарлах. Гуравт, нийт тэтгэврийн сангийн хөрөнгийн 1% сэтрэхгүй хэмжээгээр компани аж ахуйн нэгжид хөрөнгө оруулалт хийх эрхийг олгох. Дөрөвт, хөрөнгө оруулалт хийж байгаа компани нийт хөрөнгийн 10% сэтрэхгүй хэмжээнд хөрөнгө оруулалт хийх. 5. Тэтгэврийн сангаас аливаа хэлбэрийн зээл урамшуул олохгүй байх шимтгэл төлж байгаа иргэдээс бүрдсэн хяналтын зөвлөлийг ажилуулах зэргээс гадна компани засаглал хөрөнгө оруулалтын бодлоготой холбоотой зохицуултыг тусгайлан оруулсан. Энэхүү хуулийн төсөл хэрэгжиж эхэлснээр Монгол улсын хамгийн олон ажлын байрыг бий болгож компани, аж ахуйн нэгжүүд хоорондоо нэгдэн хувийн тэтгэврийн санг үүсгэж өөрсдийн ажилчид болон олон нийтэд тэтгэврийн хуримтлалыг үүсгэж эхлэх бөгөөд
эрэх 5 жилийн хугацаанд багада Монгол улсын 300 мянган иргэн хувийн тэтгэврийн хоримтлалтаа болох тооцоол байна. Ирхэн биш үү дээ. Хин нэгний хүлийн суулгуугаар энэхүү тэтгэврийн шинжилгээ санаачлалыг өөрсдийн гартаа авч их хурлын төвшөнд ажлын хэсгийг байгуулж анхны хэлэлцүүлэгт засгийн газартаа хамтран ажиллаж энэхүү хуулийн төслийг хэлэлцүүлэх хүсэлтэй байна. Олон улсад нэг тулгуур тэтгэврийн тогтолцоо үр ашиггүй, тэтгэврт гарагчдын эрх ашиг нийцэхгүй болсон нэгэн тодорхой болсон манай улсад ч энэ байдал нотлогдсон. Нэг тулгуур тогтолцооноос олон тулгуур тогтолцоон шилжих асуудлыг манай улс тойрч өнгөрөх боломжгүй бөгөөд хугацаа алдах тусам ирээдүйд үүсэх ачаалал улам бүр нэмэгдэж үр хоочтой ихээхэн үүрэг дарамтыг бий болох болно. Цаашид хуримтлал суурьтай төрийн тэтгэврийн сан, баялагын сан, төрийн тэтгэврийн сантай уялдуулан зохион байгуулах чиглэлээр их зүү орчныг боловсруулахын болоход хамтарч ажиллацгаая. Улсын хурлын дарга ирхэн гишүүдээ хувийн тэтгэврийн тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлц хэсгийг дэмжиж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.